томоохон өөрчлөлтүүд хийхгүй бол өнөөдөр бид нар уламжлалт мэдлэгээ шинжлэх ухааны хувьд баталгаажуулах ажил маань орхигдсон. За мөн одоо генетикийн одоо үйлдвэрлэл технологи инновацыг одоо бид нар хөгжүүлэх тэр хүрээлэн түр хэлж байгаа лаборатори байхгүй, бид нар олж ирж байгаа хэдэн төгрөгө бүгдийг буцаагаад олон улсын баталгаажсан лаборатори гадныхан тэр мөнгөө төлөөд ингэ явдаг. Ийм асуудлууд байгаа гэдэг бүгдээрээ мэдчихв. Тэгэхээр энэ дээр би зүгээр түрүү бас асуултны хариултыг тэмүүлэн гисэн барыг бүгдийн хангалттай ярьцлаа. Тэгэхээр бид нар энэ шинжлэх ухааны энэ хүрээлэнгүүдийнхээ асуудлыг нэг эргэж харах зайлшгүй шаардлагатай байна. Магадгүй одоо цаг хугацааны хувьд эдийн засгийн чадамжгүй байх үед хүрээлэнгүүдэд бид нар зарим нь үгүй хийгээд тэгээд үлдсэн хэдэн хүрээлэнгүүдэд бүгднгийн боловсрол шинжлэх ухааны яамд өгцөн. Харамсалтай нь өнөөдөр тэр хүрээлэнгүүд маань зөвхөн сургалтын хэмжээнд ашиглагддаг ийм байдлаар яваад байна. Өнөөдөр бидний хувьд яг энэ биотехнологийн хувьд чадамжтай лаборатори бүхий энэ одоо хүрээлэнгүүд биднэрт тухайн одоо салбар дээр зайлшгүй шаардлагатай байна. Тэгэхээр тэр нь захиалагч нь болон цааш нь тухайн салбарын чиг хандлагаа авч явах энэ бодлогоо тухайн салбар нь гаргаад энэ хүрээлэнгүүдээрээ дамжуулаад үйл ажиллагаа баталгаажуулах, судалгаагаа хийх, инновацыг бид нар нутагшуулах гэдэг энэ олон асуудлуудыг авч хилцэх юм зайлшгүй шаардлага гарсан. Одоо нэг ялангуяа үйлдвэрлэл технологи дээр суурилсан хүрээлэнгүүд. Өнөөдрийн бас энэ генетикийн өлсийн тухай хууль дээр ч гэсэн энэ хүрээлэнгүүд судалгааных асуудлууд нь бас ингээд орхигдоод ингээд явж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг цогцоор нь шийдэхгүй бид нар зөвхөн одоо юу гэдэг бүрдэх яг нөгөө судалгааных нь ажлууд нь орхигдцсан. Нэг шинж ухааны баталгаажуулалтын асуудлууд нь орхигдоод ингээд явж байгаа нь манай энэ хуулийн бас нэг сул тал болоод байгаа. Шууд жишээ болоод хэлэх юм бол одоо малын генетик нөөцийн тухай хууль гарсан. Түүн дээр одоо бүхэл асуудлууд нь байгаа. Харамсалтай нь малын одоо эрдэм шинжилгээний хүрээлэн, мал эсвэл эрдэм шинжилгээний хүрээлэн яамд юу боловсруулалтын яамд дээр харьяалттай яг тэр нэг нэгт холбоос нь өнөөдөр хүртэл ингэж хангагдж чаддгүй юм асуудал байгаамаа. За хариулах юм. За Монгол улс Оросын холбооны улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн энэ жил тохиож байгаа. За энэ айн хүрээнд Оросын холбооны улсын эрхүү хүмүүжийн ихтэй сургуулиудын удирдлага улсын хурлын гишүүн боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Лосон цэрэнгийн хамгаалангийн урилгаар Монгол улсад айлчилж байна. За одоо За Монгол улсын мэрэгчлээ болсон хүчин сэхэтнүүдийг бэлтгэх их үүсэд одоо үнтэй хөрөнгө мөр оруулсан Оросын холбоо улсын эрхүү хүмүүжийн ихтэй сургуулиудын удирдлагууд та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс болон хуваасаа чин сэтгэлийн халуун баяр хүргэж Монгол улсад тавтаа айлчлахыг хүсэрөөё. За ганц зөргийн тэмүүлэн гишүү асуултанд хариулна. За Генбал гишүүний одоо хэлсэн саналтай бол ер нь санал нэг байгаа. Манай улсад ер нь сүүлийн 20-30 жилийн хугацаанд бид бас энэ лабораторийн чадвархийг бэхжүүлэх тал дээр за тэр дундаа биотехнологи болоод шинжлэх ухааны салбарыг бол өнгөрсөн хугацаанд бол орхитуулж ирсэн. За цаашид ер нь бид бас нэг томоохон энэ бодлогын өөрчлөлтийг хийж эргээд бол энэ судалгаа шинжилгээ хөгжүүлэлтийг одоо дэмжиж чийж цаашид Монгол улсын бусад одоо салбарын хөгжил бол эндээс бол хамаарна. Хөдөө аж ахуйн салбар, ангаах ухаан, эрүүл мэнд. За ер нь яг энэ шинжлэх ухааны салбар ороогүй салбар гэж бол байхгүй. Тэгэхээр ерөөсөө улс орны хөгжлийн цаашдын гол түлхүүр бол бид нар энэ шинжлэх ухааныхаа салбарыг дэмжих, энэ дээр том бодлогын өөрчлөлтүүдийг хийх, эргээд энэ Монголын төр бас энэ одоо болсон хүчин хүн хүч за энэ лабораторийн чадвархийг ч гэсэн бичүүлэхдээ бол анхаарах зайлшгүй шаардлага байна. За энэ хуулийн хүрээнд бол бидний хувьд одоо энэ дотоодын эрдэм шинжилгээний байгууллагуудыг бол дэмжих хэд хэдэн залтуудыг бол тусгайлан бас нэг оруулж өгсөн. Тэгэхээр энэ юу гэхээр хэдий одоо бид бүхний хувьд одоо энэ биотехнологи гэдэг юм уу өндөр энэ технологи шинжлэх ухааны салбар маань төдийлөн сайн хөгжөөгүй ч гэсэн бусад өндөр чадвартай улс орнуудтай гадаад улс орнуудтай хамтран ажиллах, хамтарсан судалгааг бол хийх гэдэг нь асуудал дэмжих нь асуудлыг бол тодорхой хуульчилж одоо хуулийн зүйл заалт болгож оруулж өгсөн. Замун дээрээс нь дотоодынхон одоо ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагууд маань бол энэ генетик нөөцтэй холбоотой энэ асуудал дээр
суул судалгаа хийхэд бол ямар нэг тусгай зөвшөөрөл шаардахгүйгээр нээлттэйгээр энийг бол суул судалгаа хийх их зүү орчин нь бол бас энэ хөлийн үрэд бол бий болгож байгаа. Тэгэхээр цаашаа шүү дээ бид нар магадгүй энэ одоо хөлийн цэл маань бол батлагдаад дэмжигдээд гарлаа гэсэн тохиолдолд бол өшөө илүү бодлогын том одоо өөрчлөлтүүдийг хийх бол шаардлага бол байгаа. Энтэй бол тантай 100% санал нэг бол байна. За ер нь гадаадын одоо энэ хуулийн этгээдүүд гэдэг юм уу эрдэм шинжилгээний байгууллагууд элтээд сургуулиуд манайд орж ирж манай энэ нөөц рүү баялаг дээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр судалгаа шинжилгээ хийх дотоодын эрдэм шинжилгээний байгууллагуудтай хамтран ажиллах одоо энэ асуудлыг бол хуульчил зүйлшиж өгснөөр бол магадгүй цаашдаа бас бид нэр энэ тал дээр одоо ахиц твшил гарах энэ боломж олцсон бол бүтнэ гэж бол харж байгаа. За дээрэс нь энэ хуулийн хүрээнд одоо хамтарсан судалгаа хөгжүүлтийг дэмжихээс гадна ер нь чадах хөгжүүлэх асуудлыг бас хуульчилж оруулж өгсөн. Эргээд одоо магадгүй энэ генетик нөөцийн үр шимээс мөнгөн бус үр шимийг хүртэх нөхцөлийг бол одоо юу гэдгийг тухайн тал хамтарсан судалгаа хөгжүүлтийг чадахыг бэхжүүлэх, технологи дамжуулах, багаж тоног төхөөрөмжийг нийлүүлэх гэдэг юм уу. За эсвэл олон улсад бүтээгдэхүүн гаргалаа гэвэл тэр оюуны өмчийн хамтан эзэмшлийг бол хамтарч эзэмших энэ эрх зүйн орчныг бол бас энэ хууль ёрөнд бол нээж өгч байгаа. Тэгэхээр ямар ч бай эхний ээлжинд суур одоо юу гэдэг нь бидний хэмжээнд бол ажлын хэсгийн зүгээс одоо боломжийнхаа хүрээнд бол одоо энэ шинжилгээний байгууллагыг дэмжих, ихтэй сургуулиудыг дэмжих, суур судалгааг дэмжих зохицуултуудыг бол хуулийнхаа хүрээнд бол оруулж өгсөн. Тэгээд дараадаа бол хэр батлагдаад явбал нэмэлт өөрчлөлтүүдийг хийгээд дахиад одоо шинжилгээний байгууллагуудыг бэхжүүлэх, чадварчлах, хөрөн мөнгө санхүүжилтийг нэмэгдүүлэх гэдэг юм уу. Тодорхой институцуудыг бэхжүүлэх ажлууд дээр бол онцгой анхаарал хандуулах боломж олцоо бүрднэ гэж бол бас харж байгаа. За баярлалаа. За Улсын хурлын гишүүн Гомбалтогийн мөнх цэцэг асуулт асуув. За үүний дараа санал хураалт явуу шүү. Эрхэм гүшүүд танхим